Зураг сошиал орчинд тархах болсон. За тэнд байсан гишүүд өнөөдөр өөр өөрсдийн зүгээс тайлбар хийсэн байна. Гишүүд казино тоглоогүй, харин хууль судлах хүрээнд үзэж сонирхсан гэдэг хариултыг өгч байна. Эх хурлын дарга айлчлалын бүрэлдэхүүнд явсан хэд хэдэн гишүүн Австрали дахь элчин сайд чулуунхүү нарын зураг казинод байгаа байдалтайгаар сошиалор цацагдж эхэлсэн. 1-р сарын 17-нд улсын хурлын гишүүд Сидней хоттой танилцах хөтөлбөртэй байсан. Энэ хүрээнд нэр бүхий гишүүд элчин сайдтай хамт казиногийн үйл ажиллагаатай танилцах зорилгоор орсон гэдгээ тайлбарллаа. За ингээ ороод үйл ажиллагаатай танилцсан. Том танхим байл лээ. Олон хүн бүжин сул газар байл лээ. Тэрээр нэг ороод гарсан. За ингээ ороод гарах явц. Бидний зургийг авсан байна гэж би бодож байгаа. Тэгээ зураг авсан байлээ. Сууж байгаа зураг авсан байлээ. Зогсож байгаа үед зураг авсан байлээ тий. Бидүүл тэнд бол удаагүй гол нь усны үзээ сонирхъя. Улсын хурал дээр тав хүн мэдж байгаа. Улсын хурал дээр манай ардаас сэтгшүүний ахлуус ажлын хэсэг ажиллаж байгаа. Казиногийн тухай хуулийг боловсруулах, санал дүгнэлт бас пилтгэх ийм ажлын хэсэг ажиллаж байгаа. Манай их хурал бас яригдаад байгаа. Энэ парламент амжуул казиногийн хуулийг ялчмаар байна гэдэг. Энийг ч бодсон ч гэсэн бас одоо Эрдэнэ нутгийн шиг бид нар шиг хоорондоо ярьж ийсэн. Хэдүүлэн сонирхож үзье ямар газар байдгийм бай. Хууль мууль одоо бас хэлцэхэд ойлголттой болов яасан бэ гэдэг. Ингээл бид дөрөв орсон. Одоо үзсэн сонирхсон ийм л юм болсон. Тэгэл гараад явсан. Тэгэл өчигдөр онгоцож явж итл юм боллоо гэж баг хүмүүс ингэж хэлсэн байлээ. Тийм. Болсон байж болсон. Болсон процесс үл нэг юм болоод өнгөрсөн гэдгийг би хэлье гэж бодож байна. Тэнд бол бидний хувьд бол хэн нэгнээс нуугаад хагаад ах юм байхгүй. Сөрөг хүчний намын зөвлөлийн даргатайгаа хамт казино тоглоод явна гэж байхгүй. Тэгээд ч их хурлын Ахмад гишүүн элчин сайдтай хамт казино тоглоно гэдэг ойлголт огт байхгүй. Энэ бол хууль судлах үйл ажиллагаанд танилцгал зорилготой байсан гэдэг тайлбарыг